Америкийн Нэгдсэн Улсад болж байгаа монголчуудын аварга шалгаруулах тэмцээн дээр би одоо 3 хонож байна. За, намайг бол Самбуудоржийн Цог гэдэг. За, би бол шагай харваад одоо үндсэндээ 39 жил шагай харваж байгаа. Монгол улсын одоо дархан мэргэн хүн байна. 14 дугаар зууны үеэс эхэлж монголчууд шагай харвасан гэдэг ингэдэг. Монголчууд бол шагайг бол дээр үед эрхэмлэн одоо 9 барим сураар одоо холбож, одоо байнгын одоо шүтээн болгож, одоо энгэртээ зүүж ингэж авч явж байсан. Тэгээ энээсээ бол одоо үүдэлтэй эхтэй гэсэн ийм таамаглал бол дэвшүүлж, энэ нь бол үндсэндээ амьдралд бол батлагдаж байгаа. Тэгээ одоо энэ үндсэндээ нэг 14 дугаар зууны үеэс эхэлсэн гэсэн ийм одоо ул мөр байдаг юм аа. Тэгээ намайг Бавуугийн Түвшинбаяр гэдэг. Би аймгийн гоц мэргэн. 1983 оноос хойш өнөө хүртэл шагай харваж байгаа. Одоо 28 жил энэ шагааг харуулж тоглож байна. Шагайн одоо харваа бол яаж эхэлсэн гэхлээр одоо малын 79 дар шагайны яс тавьж нясалж ингэж анх бол одоо шагай хөгжиж байсан гэсэн энэ түүхэн сурвал бичиг байдаг гэж ингэж би бол одоо бас мэдээлэлээс олсон ба. Тэгээ энээс л үүдэлтэй. Тэгээ манай одоо дархан мэргэн Цог ярьж байна. Одоо 14 дугаар зууны үеэс л энэ шагай хөгжиж, тэгээ Монголын одоо үндэсний ийм уламжлалт наадам тоглоом болж ингэж өнөөг хүртэл хөгжиж байгаа. Тэгээ одоо улам боловсронгуй болж байна. Одоо дэлхийн өнцөг булан бүрт амьдарч байгаа монголчууд тухайн тухайн орондоо одоо энэ шагайгаа тоглоод уламжлаа явж байна. Одоо Америк, Франц, Герман гээд дэлхийн одоо 10 гаруй оронд энэ шагайг бол одоо хөгжүүлсэн байна. Миний хувьд бол үнэхээр бол одоо би бахархаж байгаа. Ингэж сайхан одоо уламжлал одоо энэ Америкийн Нэгдсэн Улсад амьдарч байгаа одоо нэлээн хэдэн хотоос бүр баг багаараа ирсэн. Тэгээ энэ уламжлалт тоглоомоо одоо хөгжүүлэхийн тулд одоо аравч, зурхай, хашлага, энэ хасаа гэдэг ерөөсөө бүгдийн сум гэдэг ерөөсөө бүгдийн энэ өөрсдөө маш гоё үйлдвэр хийсэн байна. Үндэсний өв соёл улсын шагайн харвааг бол 1990 оноос эхэлж одоо улсын хэмжээнд одоо энэ спортын энэ одоо загвар хэлбэрт оруулж ингэж тоглодог болсон. Тэгээд энэ шагайг бол одоо хоёр баг одоо мод модон дээр харваа, тэгээд илүү одоо түрүүлж одоо хасаагаа барсан буюу нөгөө айлаас одоо хасаа татсан айл нь ингэж хождог ийм одоо спортын хэлбэр рүү орсон. За, би энэ зун Монгол улсдаа очиод улсын их баяр наадмаар шагайн харваанд авч оролцоод тэгээ Монгол улсын мэргэн цол хүртлээ. Тэгээд тэрэндээ сэтгэл өндөр байна. Тэгээ энэ миний мэргэн цол авч байгаа энэ бол зүгээр зөвхөн би биш, энэ Америк дахь монголчууд маань, энэ шагайн харваачид маань одоо мэргэн цол авлаа гэж би одоо хэлэхээр байна. Энэ би энэ нар дотроосоо төрж өссөн учраас одоо би энэ хүмүүс маань бүгд л энэ цол авлаа л гэж хэлмээр байна. 5 жилийн өмнө бид хамгийн анхны энэ шагайн харваа ингэж байхад энэ зүгээр манай энд гэхэд нэг хоёр баг буюу одоо 12 хүн харваж эхэлж байсан. За, Чикагоч мөн бас нэг тийм хавьцаа байсан. Тэгээд одоо бол бид 10 баг бол одоо ингээд цуглаад харвахаар хэмжээний ингээд 50 60 хүн цуглах ийм хэмжээгээр өргөжж байна. Тэгээд ер нь жилээс жилд аягүй өргөжж байгаа. Энэ гадаадын жил одоо энэ Америкт байгаа энэ Америкчууд маань бас энийг сонирхож байгаа. Одоо бидний дунд нэг харваач одоо бүр жинхэнэ шагаачин болчихсон явж байгаа. Шагай харвах энэ Монголын өв соёлыг бол одоо дэлхийн өвд одоо бүртгэх энэ бэлтгэл ажиллагааг хангагдаад одоо үндсэндээ бол энэ ажил одоо энэ жил шийдэгдэх болтсон бид нар ийм дотоод бодолтой байгаа. Шагайн харвана гэдэг энэ том урлагийг одоо дэлхийн нийтэд ингэж сурталчилж түгээн дэлгэрүүлэх нь одоо бидний зүй ёсны бахархал үүрэг гэж ингэж бид нар бодож явдаг. Тэгээд энэ шагайг бол одоо энэ Франц, Герман, Америкийн Нэгдсэн улсуудад харвахаас гадна энэ одоо орнуудын иргэд одоо их өргөн сонирхож, судлаж одоо энийг бол дэмжиж байдаг нь бол бид бас баяртай байдаг юм аа.